Төрийн засгийн хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн хилц хэсэг асуудлыг Улсын хурал 2020 оны 5 дугаар сарын 7-ны өдрийн нэгдсэн уралдаанаараа хилцэж төслийг анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хорооны 2020 оны 5 дугаар тогтоолоор дээр хууль тогтоолын төслүүдийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан бөгөөд ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Нямбатар, бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Батболд, Батэрдэн, Лүндэ Жансан, Санж Минтуу нар ажилласан. Аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хороо 2020 оны 5 дугаар сарын 12-ны өдрийн хуралдаанаараа төрийн тусгай хамгаалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг хийлээ. Төрийн засгийн хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, мэдээллийн ил тод байдал мэдээлэл авах эрхийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүд болон тогтоолын төсөл тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт, галц зэвсгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, Эрдэнсийн сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт, нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт болон ажлын хэсэг Улсын хурлын гишүүдээс гаргасан хууль тогтоолын төслүүдийн талаарх зарчмын зөрүүтэй сануудыг тус тус хилцээ. Төрийн тусгай хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй сануудыг нэгтгэн томьёолж та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн тусгай хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна уу?